За, Гашуун цухайд ганц мод боомтын хил дамсан төмөр зам, нүүрсний худалдаа, таван толгойн нүүрсний хүчин чадлыг нэмэгдүүлэх хамтын ажиллагааны гээд ингээд засгийн газар хоорондын гэрээ орж ирж байна. Энэ одоо түүх яривал маш их түүх ярина. Тэнд 15 жил гэж байна. За, тэгээ нарийвчлаад яривал энэ 12 онд төмөр замын асуудал анхных нь одоо гэрээг хүртэл одоо миний би одоо үзэглээд ингээд явж ирсэн. Энэ гэрээнээс хойш төмөр зам маань 16 онд ашиглалтанд орно л гэж байсан. Коми хол байна шүү л гэж байсан. Одоо 16-аас хойш 22 онд ашиглалтанд орлоо. 22 оноос хойш өнөөдөр одоо ингээд 20 яригдаад 27 оноос ерөнхийдөө холбогдолтонд орох нь шүү дээ. Тийм болохоор энэ одоо бас хэдийгээр цаг хугацаа хойшлогдоод орж ирж байгаа ч гэсэн зайлшгүй бидний одоо шийдэж явах нэг юм асуудал байгаа юм аа. Дээрээс нь бүгд найрамдах Хятад улстай тэгээд хийсэн гэрээнүүд янз янзын гэрээ. Үндсэндээ бид нар урд өмнө нүүрсээ бол ганцын байдлаар зарж ирсэн улс шүү дээ. Одоо бол засгийн газар хоорондын одоо гэрээгээр ингээд нүүрсээ зарж байгаа. Борлуулах гэж байна. Тэгээ энэ гэрээн дээрээ нүүрснийхээ хэмжээг яг заагаад оруулж ирэх нэгдүгээрт боломж байхгүй байсан уу гэж нэг асуух гээд байна. Хоёрдугаар яг засгийн газрын хооронд хэдэн сая тонн нүүрсийг ямар хугацаанд зарах юм бэ? Цаг хугацаагаараа хэмжигдээд байгаа юм уу? Жилээрээ хэмжигдээд байгаа юм уу? Хэдэн сая болох юм? Хэдэн жил үргэлжлэх юм? Энэ чинь ерөөсөө орж ирэхгүй шүү дээ. Улсын их хурал дээр орж ирж байгаа юм бол энэ тоонууд чинь бүтэн одоо орж ирээд бүр танилцуулгатай орж ирмээр байгаа байхгүй да. Нэг. Хоёрдугаарт 20-оос 25 сая тонны хүчин чадалтай байх хэрэгтэй энэ төмөр зам. Одоо 20 сая гэж байгаа юм байна нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ жилийн 20 сая гэсэн байгаа юм чинь 20 саядаа бид нар төмөр замаараа нийт одоо гэрээнийхээ дагуу тээвэрлэлтийг хийчих юм бол нөгөө аж ахуйн нэгжүүд чинь дээгээ сайд хэдд нь гаргах юм төмөр замаараа. Гаргах юм бололцоо байх юм уу? 25 сая байж байгаад 20-ын одоо засгийн газар хоорондын комиссын юу хоорондынхоо гэрээгээр зарчаад цаана дахиад аж ахуйн нэгжүүд чинь яаж гаргах юм? Нэг. Хоёр. Тэгээд нөгөө таван толгой компани өмчлөлд байж байгаа авто замаа ашиглах юм уу? Тэгээ гуравдугаарт ер нь хэн Туваан сайд нийт ер нь Гашуун цухуй боомтоор төмөр замтай авто замтайгаа нийлээд бид нар ойрын хугацаанд ер нь хэдэн сая тонн нүүрс гаргах юм. Тэгээ авто замаа ер нь ямар шиг байдлаар ашиглах юм гэсэн ийм асуудлууд байна. Хоёрдугаарт дээдийн сайд энэ ашижбуулах аж ахуйнууд чинь яг ном дагуу одоо жишээ нь манайхаас гаргаж байгаа нь бол нөгөө талдаа нөгөө талаас орж ирж байгаа чинь бол манай талдаа гээд ингээд яг дүрмийнхээ дагуу гаргаж байгаа. Урд нь бол бас янз янзын сайд нарын үед бол өөр тийм томьёолол яригдаад байсан. Энд одоо дүрмийнхээ дагуу хийгдэж гэнэ үгүй юу? За, гуравдугаарт энэ сая тайлбарлаад байна. Ганбаатар сайдын үед оруулж ирсэн энэ уул уурхайн биржийн тухай хууль шүү дээ. Уул уурхайн биржийн тухай хуульд би ажлын хэсгийг ахлаад ер нь бол Монгол улсад эдийн засгийн хүрээнд тэр тусмаа одоо уул уурхайн бирж байгуулж уул уурхаагаас гарах одоо бүтээгдэхүүнээ биржээр орох ямар нэгэн авилгал хээл хахууль юу гэдгийг тэр аж ахуйн нэгжүүд нь өөрсдөө цаашаа харж байгаад гэрээ хийгээд явчихдаггүй ийм тогтолцоолоо бид нар орсон шүү дээ уг нь бол тийм үү. Тэгээ энийг яг юу нь одоо бас болохгүй болчхоод байгаа. Ер нь цаашдаа хэдэн сая тонн нь одоо жишээ нь ийм уул уурхайн биржээрээ бид нар ингээд ном дүрмээрээ явах ийм боломж бололцоо байна. Сая бас хэлж байна боломж бололцоо байна. Сая бас хэлээл байна. Ер нь бол уул уурхайн биржийн хууль ч бас тийм ч сайн хууль биш болчихлоо энэ гэсэн. Ер нь бол манай тохирохгүй хууль байна уу да гэсэн яриа хэлцээ ярианууд бас нэлээн гараад ирж байна шүү дээ. Сая ч бас Цогтгэрэл сайд гишүүн хэлж илээ. Тэгэхээр цаашдаа бид нар яг тулсан тухайн зах зээл нүүрс унана уу унах одоо өснө үү энэтэйгээ уялдаад хамгийн дээд хэмжээнийхээ үнээр бид нар одоо биржээр үнэ харьцуулаад зарах ийм боломж бололцоо чинь бид нар гарсан байх ёстой шүү дээ. Тэгээ энийг хангаад ингээ явж байгаа зүйл байна уу гэсэн ийм асуулт. За, Цэвэгдоржийн Туваан сайд хариулт өгье. За, Бат-Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Нүүрсний одоо хэмжээ хугацааг гэрээн дээр тодорхой хэлцээр дээр тодорхой зааж өгсөн. Энэ хэлцээрийн 5 дугаар зүйл дээр 25-аас 29 онд 27 сая тонн, 30 оноос эхлэн жилд 20 сая тонн нүүрс гэж оруулж өгсөн. Энэ гэрээний маань хугацаа нийтдээ 16 жил байгаа. Тооцох юм бол нийтдээ 247 орчим сая тонн нүүрсний асуудал яригдана гэдгийг танд хэлье. За, мөн одоо протокол дотроо бид нар энэ асуудлуудаа бүр он оноор нь 25 он 5 сая гээд ингээд он оноор нь бүгдийг заагаад өгчихсөн. За, мөн одоо зарагдж байгаа нүүрсний 100% гэж үзэх юм бол түүний 55% нь коксжих, 35% нь 3-1-ийн коксжих, 10% нь эрчим хүчний нүүрс байна гэдгийг бас зааж өгсөн. Компани ч гэсэн эрчим хүчний нүүрсийг бол бид нар. Боломж байвал илүү одоо худалдаж авъя гэсэн ийм зүйлүүдийг протокол тусгаж өгсөн гэдгийг хэлье. За, уул уурхайн биржийн тухай хууль бол үүргээ гүйцэтгсэн бөгөөд өнөөдөр хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа хууль. А тэгэхдээ амьдрал баян учраас энэ одоо уул уурхайн бирж дээр баталж өгсөн зарагддаг одоо нүүрс, зэс, жонш, цайр гэдэг энэ бүтээгдэхүүнүүдийн дэлхийн зах зээлийн худалдаалагдах үнэ өсөж байгаа үед бол энэ одоо болж байгаа. Яг өнөөдрийнх шиг ийм буурж байгаа нөхцөл байдал дээр энэ одоо тохируулга заалтууд, тухайлах юм бол үнийг индексжүүлж өгөх, зохицуулалт хийх заалт оруулж өгөөгүйгээс болоод энд оролцох компаниуд байхгүй болчиход байгаа. Тэгэхээр энэ зүйл заалтыг бас бид нарт оруулж өгч байгаа. За, дээрэс нь мөн одоо энэ тээвэртэй тээвэргүй гэдэг дээр манайд энд оролцож байгаа бүтээгдэхүүнүүдээ зарж байгаа төрийн болон орон нутгийн өмчит компаниудын зүгээс бол бидний зүгээс тухайлах юм бол Дархан төмөрлөг дээр бид нар энэ вагоны олдцтой холбоотой асуудлаас болж одоо нөгөө биржээр борлуулсан бүтээгдэхүүнүүдээ хүргэж өгөх асуудал дээр асуудал үүсэж байна энэ тэр гээд ийм тээвэртэй тээвэргүй холбоотой асуудал дээр зохицуулах ийм одоо шаардлага байгаа учраас бид нар өчигдөр засгийн газрын хуралдаанаар уул уурхайн биржийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулж ирсэн. Тун удахгүй бас улсын хурлын одоо чуулган дээр оруулж ирнэ гэж ингэж бодож байгаа. За, өндөр үнэтэй байх үед биржээр худалдаа хийгээд авчихсан компаниудын нүүрс хилийн цаана Монголын Эрдэнэс таван толгой компани хүргэж өгсөн терминалууд дээр дүүрчихэд одоо энэ компаниуд цаад унасан үнээр нүүрсээ борлуулж чадахгүй байгаагаас шалтгаалаад тэнд одоо нүүрс хүлээн авах боломжгүй болчиход байгаа. Маш бага хэмжээний орон зай үлдсэн энэ зайдаа хүлээн авалт хийгээд цаашаа тээврээ явж байгаа учраас нэлээн одоо ийм гацалтай асуудал үүсээд байгаа. Энэ асуудлыг шийдвэрлэх буюу экспортыг нэмэгдүүлэх ажлын хэсэг сангийн сайдаар ахлуудсан ажиллаж байгаа. Тэгээд энэ асуудал дээр арга хэмжээ авсны дүнд биржээр худалдаалах нүүрсний одоо хэмжээ сэргэх хандлагатай байгаа. За, Бат-Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За, энэ төмөр зам холбогдоод ажил эхлэхэд төмөр зам холбогдоод тээвэрлэлт эхлэхэд бол та өөрөө бас зам тээврийн сайд байсан хүний хувьд төмөр замын хүчин чадлыг маш сайн мэдж байгаа. Энэ төмөр замаар ямар ч гэсэн одоо 20-оос уурхай дээрээсээ бол шууд 20-оос 25 сая тонн нүүрс ачигдана. За, дээрэс нь бол зөрөөд Нарийн цэригийн төмөр зам орж ирж байгаа. Тийм учраас Нарийн цэригийн төмөр замаар бид бас мөн ялгаагүй 20 сая тонн нүүрс ачина гэж байгаа. Нийтдээ бол ойролцоогоор хоёр төмөр замаараа нийлээд нэг 45-аас 50 сая тонн нүүрс ачих ийм боломж бололцоотой гэж үзэж байгаа. За, авто тээврийн хувьд бол зэрэгцээд явна. Өнөөг өнгөрсөн хугацаанд явж ирсэн авто тээвэр бол бас мөн ялгаагүй хэвээрээ үргэлжлэнэ гэсэн үг. Ингээд бид одоо Туваан сайд, нийт Гашуун Сүхбаатын бомб, төмөр зам, авто зам. Ойрын хугацаанд ер нь бол 10 жилийн одоо 20 жилийн хугацаанд хэдэн сая тонн гарах юм? Төмөр замаараа хэдэн гарах юм? Авто замаар хэдэн гарах юм? Яг нөгөө олборлох чадах хүчин чадалтай бид нар таарж гэнэ үү гэдгийг чинь л сонсомоор байгаа байхгүй юу? Хэдэн тонныг бид нар экспортод гаргах юм бэ? За, Цэвэгдоржийн Туваан сайд. За, энэ төмөр зам ашиглалтанд орсноос саяны Дэлгэрсайхан сайдын хэлснээр өргөн цэргийн төмөр замаар уурхай дээрээс бид нар 25 сая тонн орчим нүүрсийг одоо тээвэрлж Бүгд Найрамдах Хятад Ард улсын талд байгаа өргөн цэргийн терминал дээрээ буулгана. Зөрж орж ирж байгаа төмөр зам маань мөн хэмжээний нүүрсийг нарийн цэргийн төмөр замаар аваад ямар нэгэн терминал хэрэглэхгүйгээр шууд явна. За, өнөөдрийн байдлаар 24 оны гүйцэтгэлээр бид нар 83 сая тонн нүүрсийг борлуулсан. Үүний 40 сая тонн нь бол Гашуун Сүхбат боомтоор гарсан. За, таван толгой Эрдэнэс таван толгой компанийн олборлолтын хүчин чадал 30 сая тонн байгаа. Уурхай хүчин чадлыг нэмэгдүүлснээр энийг нэг дахин өндөрсгөх ийм боломж байгаа. 2030 оноос хойш Монгол улсын нүүрсний экспортыг 160 сая тоннд хүргэнэ гэж ингэж үзэж байгаа. Энэ 160 сая тонны талыг нь буюу 80 сая тонныг нь Гашуун Сүхбат ганц модны авто болон төмөр замаар экспортлоно гэж тооцоолж байгаа.